Би ер нь гэхдээ ганцаараа байхдаа айгүй тийм яг хүнд хүнд дуунууд сонсч тээ, одоо OG Mob тэ, ер нь нэг юм жоохон хараал мараал тэ. Тэгээ ер нь ганцаараа байхаараа. Тий. Аа. Яг эхнэртэйгээ байхдаа тэгэл бүр аймар хүндрэл тэ. Хараал мараал хэлээд байлтай нь штэ. Ганцаараа байхдаа ер нь бол тэгээд нэг юм орилж чарлаад нэг юм дуулж байгаа тийм юм дуунуудыг сонсоод бас нэг юм яачдаг. Дотор нь нэг юм жоохон gang юм байгаад тий. <laughs> Тэгэл за сүүлийн үед ер нь gang way сонсон, Thunder сонсон. Тийм. Тэгэл OG Mob бас сонсон. А эхнэртэйгээ байх махтаа бол тэгэл AMC MC гэл. Уянгалаа. Жоохон даруухан. Тэгээ гоё шүү, тэднийг ингээ сонсох. Одоо бас орсон нөгөө нэвтрүүлгүүдийг бас үзэх гоё. Тий. Айгүй гоё үзэл бодолтой гоё залуучууд байдаг шүү дээ. Ер нь тий сонсоод бүтээлч, хөдөлмөрч.